Батар хариулах уу? Гонбатар хариулах хата байсан газараас гол насоох гэдэг юм. Тэгэхээр яг энэ өрийн удирдлагын тухай хуульд энэ 28 дугаар зүйл дээр л өөрчлөлт орж ирж байгаа юм байна л да. За хуульчл өмнө нь бол яг нийслэл бас өрийн баталгаа гаргаж болно гэдэг нийслэл өрийн баталгаа гаргаж болно гэдэг ийм заалт байсан энэ 28.1. За энэ дээр гол нь гадаад үн цаасыг гэдэг үг гол нь нэмэгдэж орж ирж байгаа юм. Тэгэхээр энэ 28 дугаар зүйлийн 1-р тавьсан хамгийн 28 дугаар зүйлийн 3-т тавьсан хамгийн гол юм бол нэг 5 шаардлага байгаа юм аа. Гамбатарга энэ 5 шаардлагыг энэ орж ирж байгаа төсөл хангаж байгаа юу гэдэг асуудал асуух гэж байгаа юм. 1-р 4 шаардлага. 1-р төсөвтэй байх. Төсөв тусгацсан байх. 2-р дунд хугацааны төсөв хүрээний мэдгэл нийцсэн байх. 3-р хөгжлийн бодлого төлөвлөлтийн баримтчгүүд тусгацсан байх. 4-р тухайн төслийн төсөл арга хэмжээний зураг төсөв, техник эдийн засгийн үндэслэл хийж баталгаажсан байх гэдэг ийм дөрвөн шаардлагыг хангасан байна гэж энэ одоо хуулийн заатсан. Энэ шаардлагыг хангасан зүйлийг их хурл хэлцэх ёстой. Тэр би 1-р Ганбатар сайныг асуух гэж байгаа. За 2-р нь Нямбатар сайд дараа асуух гэж байгаа юм. Таны саяны хэлж байгаа 20 мянган айл орон сууцны газар чөлөөлт тулан барилгачтай ажил хийх нийт одоо ямар хэмжээний зардал төсөв шаардлагатай юм бэ? Энийг одоо бүгдийг нь энэ гадаадаас одоо гадаад үн цаасны буюу үндсэндээ энэ нөгөө засгийн газраас өрийн баталгаа гаргаж гаргуулж байгаа байхгүй юу? Одоо энийг дагсан тогтоол нь өрийн баталгааны тогтоол байгаа. Тэгэхээр энэ өрийн баталгаагаар бол хийнэ гэж байна. Энэ яг одоо ямар хэмжээний мөнгө гарах гэж байгаа юм бэ? Бид чинь бол төсөв өрийн мэдээлэл төрөө яг өнөр болох шиг үржилийн 1 орчим тэрэм доллар буюу нэг 3.5 орчим их нэг төгрөгийн орон зай бий. Энийний 500 сая орчим 500 тэрэм орчим дээр нь бид нар өмнө шийдвэр гаргацсан улсын төсөв батлах үед энэ дорнтын станц өөр ханах жилийдээ нэг эрчим хүчтэй холбоотой хоёр асуудалтай гаргасан. А тий нөгөө юу? Чөлсөнгийн дулааны станц газрын цэцтэй бүтээгдэхүүн хоёрлоо гаргасан. За одоо тэгэхээр үлдчихэж байгаа нэг 3 орчим механи төвөрөг байна л гэсэн үг байхгүй. Эндээс ямар хэмжээний юм энэ зарцуулах гэдэг юм бэ гэдэг л ийм л зүйлийг би 2-р Нямбатар сайдаас тодруулъя гэж бодож байна. За ажлын гисгийн 4 номер Ганбатар. За асуултанд хариулъя. Энэ үр нь бол бид сайд өмнөх хариултан дээр